ярилцахаар бид үйлдвэрүүд аж ахуйн яамны харьяа, сүүсүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэл төслийн нэгжийн захирал Жавхлан Гэсүүдтэй урьж ирүүлээд байна. Юу энэ төрөнд танд оромт төргий. Оромт. Тэгэхээр ер нь нийслэлчүүдийн сүүний хэрэглээг дотооддоо бүр хангах боломж өнөөдрийн байдлаар манай улсад хэр хангалттай байна гэж таарж байна. За, манай улс бол сүүний асар их нөөцт орон. Төрөн илжсэн манай улс бол мал аж ахуй. Гэвч манай мал аж ахуй эрхэлж ирсэн онцлог маань өөрөө гадныхаас бол ялгаатай. Биднээс уламжлалт аргаар буюу бэлчээрийн мал аж ахуй болоо эрхэлдэг. Хэдийгээр онлын тоо арах юм бол Монголд асар их сүү байгаа мэт боловч өөрөө тэр орон нутгад байгаа сүүг өнөөдөр нь Улаанбаатар хотын хэрэгцээнд ашиглах боломж асар хомс байгаа. Тухайлбал сүү өөрөө аюул онцлогтой бүтээгдэхүүн тий хадгалалт тээвэрлэлт бүх зүйл нь маш хэцүү. Махнаас үү тийм учраас юу гэдэг нь увсад байгаа баян үйлхэд байгаа сүүг өнөөдөр Улаанбаатар тавчраад нийслчүүдийн хэрэгцээг шингэж үгээр хангах нь өөрөө боломж байгаа. Тийм учраас манай яамнаас Улаанбаатар, Дархан, Эрдэнэт буюу төвлөрсөн хүн амхтай газруудад эрчимцэн сайлын ферм аж ахуйн эрхлэх үйл ажиллагааг дэмжих энэ засгийн газарт хөтөлбөрт орсон үйл ажиллагааг хэрэгжүүлж байгаа. Тэгээд энэ үрээнд Чингис бондоос 27.7 сая долларыг энэ салбарт зарцуулахаар хуваарлагдаад ажил одоо явж байна да. Тэгэхээр нийслэл ер нь одоо сүүний фермерүүд өнөөдөр яг ямар нөхцөл байдалд ажиллаж байна? За энэ төрлийн үйл ажиллагаа эрхлэгчдийг хэрхэн дэмжиж ажиллаж байгаа вэ? За ер нь сүүний фермерийн үйл ажиллагаа маань Монгол улс тарцсангүй шинэ салбар. Хчимцэн ферм аж ахуй гэдэг нь шинэ салбар. Хэдийгээр бид бас мал аж ахуйн хувьд асар их баялагтай боловч энэ салбар харьцангуй шинэ. А тэгэхдээ хуучин нийгмийн үед 1990-ад оноос өмнө бол энэ салбар харьцангуй хөгжижсэн туршлага байгаа. А өнөөдөр энэ салбар дахиад хөгжлийн шинэ шатанд гарах гээд үйл ажиллагаанууд эхлэгдээд явж байгаа. Зүгээр өнөөдөр хүртэл асар бол асуудлууд байсан. Нэгдүгээр нь энэ салбарт өнөөдөр хүртэл яг тодорхой дэмжлэг ийм санхүүгийн дэмжлэг гэсэн зүйл байгаагүй. А энэ бондын мөнгө бол цоо шин одоо боломжийг нээж өгч байгаа. Тэгээ энэ боломж нэгтгэхээр эргээд ямар асуудал үүсэж байгаа вэхээр компаниуд маань өнөөдөр тодорхой хэмжээний дэмжлэг үйл ажиллагааны төрөөс юу байгаагүй учраас эргээд нөгөө банкн дээр очингууд туршлага нөгөө санхүүгийн асуудлууд маань харьцангуй зэгсэлгдээгүй байна. А тэгэхдээ яваандаа энэ асуудал маань нэг нэгээр шийдэгдээд явах гэж бодож байна. Тэр сүүний фермер эрхлэгчид одоо дотоодын сүүний үйлдвэрүүдтэй хамтарч ажиллая гэсэн саналыг гаргаж байгаа гэсэн. Энэ юу н хэр боломжтой санал вэ? Энэ бол маш зөв шийдэл юм байна. Эхлээд ферм үйлдвэр хоёр маань хамтарч ийж биднээс яг нэг төрийн бодлого хүсэж байгаа зүйл маань хүрэх юм. Манай салбарын зорилго бол өөрөө нэгдүгээрт дотоодынхоо хэрэгцээг ялангуяа энэ хот орчмынхоо хэрэгцээг шингэн зүгээр бүрэн хангах. А ингээдтэй үйлдвэрийн аргаар боловсруулсан шингэн зүгээр хангах гэж байгаа. Нөгөө биднээс шууд саагаад одоо тоосаагийн төвдөр зардаг биш. Баталгаатай үйлдвэрийн аргаар боловсруулагдсан тэр эрүүл мэндийн шаардлага хангасан зүгээр хангах хэрэгтэй. Нэг талаасаа манад үйлдвэрийн хүчин чадал бол харьцангуй сайн. А гэвч түүнийг хангах түгээд манд байхгүй байгаа. Тэгээд орон нутгийн маань одоо энэ хэдэн хот орчмын фермерүүд маань энтэйгээ тогтмол гэрээ хийгээд хамтран ажилладаг болох юм бол нэг талаасаа борлуулалт нь ойлгомжтой болоод ирнэ. Үйлдвэрүүд фермерүүдийн маань а тэгээд үйлдвэрүүд маань тогтмол түгээ дээр хангах боломжтой болно. А тэгээд энэ үрээнд мэдээж өнөөдөр нөгөө фермүүд нь хүчин чадлаа сайжруулах хэрэгтэй үйлдвэрлэлээр бол а зөвхөн шууд утгаар бол үхрийнхээ үйлдвэр хүсгийг сайжруулах, гарцыг нэмэгдүүлэх, үйл зөнгөө үйлдвэр цүгээ нийлүүлэх. Тэгэхээр иргэдийг бол малын гаралтай цэвэр сүгээр хангах нь бол хамгийн чухал байгаа шүү дээ. Эрүүл мэндийн талаас нь ч тэр те. Гэхдээ одоо сүүний фермерүүдийг дэмжихийн тулд импортын сүүнд одоо ковот тогтоох ямар нэг боломж байна уу? Импортын сүүг одоо хаах боломж бас хэр байгаа вэ? За энэ ажил үе шаттайгаар хийгдэж байгаа гэж ойлгож байна. За угаасаа стратегийн хүнсэнд сүүөр орж байгаа учраас тогтмол квот тогтоогоод тэр квотын дагуу компаниуд импортыгоороо сүг оруулж ирж байгаа. Гэхдээ өнөөдрийн байдлаар бол шууд хорж хол боломж байхгүй. Тэгэх юм бол шууд сүүний хомсдолд орно тий. А тийм учраас энэ ажил цаашдаа манай фермерүүдийн хүчин чадал нэмэгдхийн хэрэг гадаадаас орж ирэх сүүний хэмжээ багасна. А тэгээд дотооддоо бас энэ хураа сүүний үйлдвэрлэл хөгжиж эхэлж байгаа. Тухайлбал манай бондын санхүүжилтээр Төсөө компаниуд хоног 97 сая сүү хүлээж аваад хураас үйлдвэрлэх үйлдвэр гэж байгуулж байгаа жишээд. А хураас үүгээр зүгээр хүмүүс ихэвчлэн яг хо шингэн сүү олгоод дуудаг гэж ойлгоод байгаа. Тэрнээс гадна бас асар олон өөр зүйл хэрэглэгдэж байгаа л да. Одоо нарийн боов те. Тэр талаас энэ хураас үү маань бас гарцаагүй үйлдвэрлэл явагдах хэрэгтэй гаднаас орж ирэх хэрэгтэй. Гэхдээ бидүүс энийг яваандаа багсагна гэсэн төлөвлөгөөтэй байна. Тэгэхээр Чингис бондоос бол 20 гаруй сая Америк долларыг зарцуулах гэж байгаа гэсэн. Яг ямар одоо ямар салбаруудад юунд одоо зарцуулна гэж тооцож байгаа вэ? За, Чингис бондын маань энэ мөнгийг үндсэндээ 3 салбарт хуваа зарцуулах юм. Нэгдүгээр нь боловсруулах үйлдвэрүүдийн техник технологийг шинчлэх, хүчин чадлыг өргөтгөхөд. А дараагийнх нь яг өнөөдөр яригдж байгаа асуудлын сүүний фермерүүдийн
үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зорилгоор зарцуулна. Энэ маань өөрөө зээл шүү дээ, тийм 4 жилийн хугацаатай зээл. А 3 дахь чиглэл нь энэ орон нутгийн тасрагт сүүний нөөц байна Монголд. Эдгээр сүүнүүдийг тэнд нь боловсруулах буюу хадгалалт даадаг арт, тараг, цэцгийн төс гэх мэт бүтээгдэхүүн хийгээд түүнийг одоо энэ төвлөрсөн газрууд руу татах, бүр улмаар экспортлох боломж байгаа юм л та. Тэгэхээр энэ ажил юу хизээс эхлэх вэ? Та товчхон хариулт хоёлоос ярилцгаая. Энэ ажил маань үндсэндээ эхлээд явж байгаа гэж ойлгож болно. Эхний маань үйлдвэр 5 сар ихэд ашиглалтанд орно. Эхний маань өхрүүд бас 5 сараас орж ороод ирээд эхэлнэ. Эхнээсээ компаниуд маань зээл аваад эхэлсэн байна. Тэгэхээр тодорхой бас компаниуд зээл авч эхэлсэн гэхээр сүүний үйлдвэрлэл эрхлэгчид одоо хамрагдаж байгаа гэж үзэж болох уу? Яг хуваар одоо фермер аж ахуй эрхлэгчид хамрагдах боломж нь хэрвээ хамрагдсан хүмүүс юу нэг байгаа юу? Бага бага мэндэс маань одоо компани ерөнхийдөө тэгт данд аж ахуй нэгжүүд орно. Гэхдээ одоо фермерүүд бол 6 аж ферм дэмжигдсэн. За тэр орон нутгад байгаа цех гэх юм бол нэг 5 цехтэй. Тэгээд 2 үйлдвэр гэдэг үйлдвэр дэмжлэг авахаар шийдвэрлэгдчихэд байж байгаа. За баярлалаа, бидний ярилцлагын төрөлд өндөрлөж байна. Бидний урилга хөл авч хүрэлцээ ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн зочноор үйлдвэр хөдөө аж ахуй яамны харьяа сүүс хүм бүтээгдэхүүн үйлдвэрлэл төслийн нэгжийн захирал Жавхлан урагд ирж оролцлоо.